За, hi guys, тэгээд main channel дээр орж байгаа нэг юм reaction бичлэг за юу. Аа. За, би энүүгээр бахархаж байна. Би энүүгээр бахархаж байна. За юу. За, ич ич хич ич. За, юу ч сан олон юм яриад авах уу, тэгээд миний хийсэн дуун дээр reaction хийж байгаа юм аа. Энэ бол анхны оролдлого биш за юу. Би хоёр дахь channel дээрээ хоёр удаа туршиж үзсэн. Тэгээд энэ хамгийн дажгүй болсон нь гэж бодоод би main дээрээ оруулаад тэгээд дараа цацна гэж бодож байгаа за юу. За, окей. Би subtitle хийгээгүй. Залхуураад. Йо, йо. Йо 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 йо. Йо, ой бит. Энт би тэсэцэн. Йо. Өмнөх нь аймар хурдсаад байсан юм. Арай барах гэсэн. CapCut дээр өөрийнхөө микээр л явчих. Угаасаа тэгдэг шүү. Савахгүй бол аль шүү гэж. За, угаасаа савна. За, эхний хэсгийг мэдэж байгаа. Йо. Талдаас нь тойлон за харна би six pack, талдаас нь байдлаар ярьдаг зүйлсэгээр тэний мэдэгт миний хийж байгаа damage. Тоглолтын талд нь би дуугарган savage, алгасан октод нь холдор бай гайлан хавар гэхэд надад хайр би сайрсан гоо зүй ярина, гэхдээ доторх нь нийгэр жижиг юм ярьдсан бай сэтгэжтэй бигэр сармагч дундаас би ялгарах tiger жоох юмд гацахгүй толгойг сэрэг сандлаасаа босолдох хамаа чи бэрхэн ийм хүн байгаагүй дээ уулан чи дээр дөрвөн хаан дундаасаа гарan би угаасаа амьдралыг гэлдээсэн би ахиад би сурхаас бисугаар байсан хар багаасаа дээр дээр над руу тал талаас хийх зүйл их байна. Одоо би Ferrari амьдралыг мөрөөдөн болчосоо терраria тархины тал нь яг одоо террорист болчаагүй арайш би бусад чиг нарцисс шинэ он шинэ хүн гэж хуцаад яах вэ? Болдог юм болгоор бол болжлог лайл үзэгчдээ өгөх юм мангар том хайр дутж байгаа зүйл нь бас монгол том байр. Бэж одоо хоёр бэж хоёр. Би хоёр дахь мөрийн дараа нь одоо. За, сонс. Намайг сонгоод зуралдаа гэрээ минь хангаатай өргөс бэ эдэний дээж зовоосон дуушлаараа хайртай шүү ээж гарагдвал цайраа би тээж байгаа эдгээр бүгдийг алддаг би мөнгө битлэхээр угаасаа чадахгүй охиндоо сэтгэж удаан харьцаагүй юм байна гэнтээ би бэлэж тал дээр л нэнчээ манай гэрийн тоосовч халдвар хийж харуулах уу микроны боосооч гарууд нь намжихгүй хүмүүстэй цоодгор 40 гарсан ч би болохгүй бондгор амьдралыг төсөөлнө RPG тоглоом идэд идэд хандгүй бай хамаа чи болооч сар байгаа тэрэггүй угаасаа хүрэхгүй салтайгаа савууцаж бохирчин арилахгүй. За, явчих дөө. Йо. Сэржина сүүл оройн 8-д ороход би бэлэн ахиад нэг дайнд харсан минь ордог миний онооны банд орсон л дуус миний сүнсийн рейс найзууд нь надаас нь rest in peace нэг нэр дурдаа түн хий дис оруулж өгнө охиноо духан дээр нь kiss краш минь Монголд бол номер 1 мисс. Тэгээ нэг тэрийг одоо оруулж байгаа. Одоо яа. Тэрийг нь таг. За, тэр нь нэр. Тэгээд жоо өөрчлөөд тэгээд цацна. Йоо. Хайшаа сонс. Амар шаач, амар шаач. Угаасаа яг чамаас Тамир 113 эд нар үнэртдэг байхгүй яг юм. Ашаа. Чи одоо. Тэгэл комментээр бас нэр. Надад бол тэг санагдсан. Яг л нэг юм. Би бол илүү Maybach-ыг гэж бодож байна. Брэнд үү? Тий. Тийм ээ тий. Тэгж бодож байна. Би илүү сонсдог болохоор. За. Хэлэх юм юу байна? Байна уу? Бичлэг жоохон Үнэхээр гоё. Одоо магтсаар байлаа. Яг хаана зогсож хаана орохоо аймар гоё. Жоохон сонсоогүй үгнүүд байна уу? Ойлгомжгүй. Ойлгоогүй. Яахаараа ойлгохгүй. Ер нь бүгдийг нь ойлгосон. Ойлгосон уу? Бүгдийг нь За, ашгүй. Энэ beat нь бүр 6 минутаас би уг нь дахиад явахаар байсан за юу. Гэтэ за, арай урт. Босгод оруулаг гэж шүү дээ. Тийм яг ийм бахтай зүгээр. Мэн дахиад үг шаасан үе. Тэр явж үзүүлэх одоо. Айгу. За. За, би эхлээд юугаа болоо те темпо болоо те. Нэг өнөөдөр бичсэн баха. 1 сарын 3. Дуу бичсэн. Өнөөдөр бичсэн. Чи ч одоо гарын ихээр гарахгүй юм ш дуу бичээд. Өө би ингээд зүгээр ингээд орой ингээд унтахгүй нойр хүрэхгүй зүгээр ингээд бичээл суугаадсан за юу. За. За, би аяа болох гэж магадгүй, за ихтэй. Би тэ 10 минут дуу чиний гар дээр ах нар маань сууж идэв микрофоны ар дээр үеийнгийн дээрлэхэл 10 жилийн сур дээр гудамны нэр бодож ол сонсогдсон шүү сүртэй өгөөшөө ав тэгээд ардаа хачин күнтэй өдөр болгон муухай харан нэг л хачин хүндээ хааяада хүсдэг би пүнтүстэй хуурга яаж харьцаа дагаан бэ над хүүхдээ сурга кинохийн толгоондоо зүуд гэдэг цуврал толгооноос өгнүүд нь нараараас цувраал навхагийн зан нь бас хит хит хувираал итгэх гэж больжтэй найз чиний үгэнд өвөл болол мань хитэн гэр гэртээ бүгээл видеоны санаа байвал харин. сайхан түүгээл төвөг ахыг хараад байхад орон орноор нүүгээл үхээс сүнс болчл ман дээрээ шүгэл өдөр болгон чихэн дээр чинь өглөө би шүгэл одоо үеийн хүүхдүүд нүдэн дээр минь сүүрээл дээр байгаа хүмүүс рүүгээ манус зэрэг бүүгээл зарим нь бүр хайжээ нус цэрээ түйгээл. Аа, ямар Наа чи Энийг бас гаргана гэж бодож байна. Галзуу шүү дээ. Энэ дээр beat болно. Намхай гэж. <laughs> Тэгээд сүүл албал жоо үнэн л дээ. Дахин сонсов. Мэж бол энийг бүр ингээд сонссон за. Угаасаа гоё юм дахиад тавь. За нэг тавьчих. За шаа. Энийг жоохон солиод оруулах гэж. Йоо, йоо. Йоо. Ингэж бас цаана нэг хэд юм явж ил. CapCut дээр өөрхөн микээр л явчих. Мэж beat хийгээгүй шүү дээ. Би зүгээр хуссан. Мэж beat хийж чадахгүй гэж. Йоо. Алдасан тойлондоо харна би six pack далдаасан байдлаар ярьдаг зүйлсээ гэрээ тэр мэдэгтэн миний хийж байгаа damage тоглолтын талд би дуугарган savage алхасан охидууд нь холдор бай гайлан хавар ихэд надад хайр биш сайрлан гоо зүй ярина гэхдээ доторх нь нийгэр жижиг юм ярьдсан бай сэтгэжтэй бигэр сармагч дундаас би ялгарах tiger жоох юмд гацахгүй толгойг сэрэг сандлаасаа босолдох хамаа чи бэрхэн ийм хүн байгаагүй дээ уулан чи дээр дөрвөн хаан дундаасаа гарan би угаасаа амьдралыг эхнээс нь би ахиад би сурхаас хэрсүүгаар байсан хар багаасаа дээр тэр над руу тал талаас хийх зүйл их байна. Одоо би Ferrari амьдралыг мөрөөдөн болчихсоо Terraria техник тал нь яг одоо террорист болчаагүй арайш би бусад чиг нарциссист шинэ он шинэ хүн гэж хуцаад яах вэ? Болдог юм болгоор бол болж л лайл үзэгчдээ өгөх юм мангар том хайр дутж байгаа зүйл нь бас монгол том байр. Йоо. Йоо, йоо. Намайг сонгоод зуралдаа гэрээг минь хангаатай үргэлж би эдэний дээж зовоосон уучлаарай хайртай шүү ээж гарагдвал чайраа би тээж байгаа эдгээр бүгдийг алддаг би мөнгө битлэхээр угаасаа чадахгүй охинтой сэтгэж удаан харьцаагүй юм байна хүнтэй би пэдэж халтарлаа нинжээ манай гэрийн тоосовч халдвар хийж харуулах уу микроны боосоод гарууд нь намжихгүй хүмүүстээ цоодгод 40 гарсан ч би болохгүй бондгор амьдралыг төсөөлнө RPG тоглоом идэд идэд хандгүй бай хамаа чи болооч сар байгаа тэрэггүй угаасаа хүрэхгүй сартайгаа савууцаж бохирчин арилахгүй. Йоо, за явчих дөө. Йоо, Сэржина сүүл оройн 8 ороход би бэлэн ахиад нэг дайнд харсан минь ордог миний онооны банд орсон л дуус түүний сүнсэн рейс найзууд нь надаас нь rest in peace нэг нэр дурдаа түүнд хий diss оруулж өгнө охиноо духан дээр нь kiss crush минь Монголд бол номер 1 мисс. Амар. За юу хэлэх вэ? Одоо анхны дууг чинь сонсоод энэтэй шууд харьцуулах юм уу? За байж мэн чи мик ясаа. Мик асах мартсан байна. За яар. Таныхыгаа юу? Үгүй чи сая. Харьцуулах юм уу гэсэн. Харьцуулах юм бол байхгүй шүү дээ. Одоо яг анхны чинь дууг яг энэтэй харьцуулах шүү. Шал өөр шүү. Одоо Чиний анхны дуугийнхаа бичсэн үгийг сонсоод араас нь сонгосон beat ээ сонсоод За тийм ээ тийм. тэгээ явах юм бол тэгээд анхных чинь бас гоё утгатай л да. Гэхдээ энэ дээр илүү утга болж байгаа. Чи одоо амар тийм олон талын бодож байгаа шүү дээ. Хүн чинь нэг юм бодоход тэнгүүт ингээд тал талын бодлуудаа ингээд шууд энэ дуун дээр хэлж байгаа. Тийм. Тэгэхээр амар. Яг нэг сэдвийг барьж байгаагүй олон сэдэв барьж авсан байна. За. За. Найзыгаа чигчиж. Тэр чинь дараагийнх тэр чинь болоогүй. Болоогүй. Тэр ихтэй сольчиж магадгүй. Тэр ер нь гоё байна. Одоо найз минь ийм дуучин ч болчих чинь мэдэхгүй. Дуучин шиг хуцаад байгаарай хаста болоогүй ашиг шиг. Бичдэг Дуучин нь ч одоо хаашаа рэпер юм уу чи хэний юм шээ. Рэпер апа. Рэпер биш. Рэпер чинь Монголд ганцхан байна. Тэгээд ер нь үнэхээр гал байлгүй. Одоо энэ юу ч ярих юм бэ? Шууд үгийг солихгүйгээр цацаа шаачвал яах вэ? Гэхдээ Хоёр Нэг солих юм бол байгаа шүү дээ. Тэрийг Чигвэл чамд л хэцүү болно. Харин тийм ээ. Би дараа сараас цацчих уу? Одоо яг зүгээр яг юу байгаа дээр. Байхгүй байлгаж байгаа тийг дараа сар. Яаж байгаа? Би бол айж шүү. Би бол айж. Дараа Би бол айхгүй. Ямар ялгаа байгаа? Чи айхгүй байгаа юм л тэгээ цацаач. Би бол айхгүй. Гэхдээ дараа одоо бол айтай. ямар ялгаа? Одоо цацаад явж байгаа. Тэгэнгүүт одоо сарын дараа тэр юм чинь дахиад гарч ирнэ. Монгол чинь нэг юм хит болцохоор ингээд нэг хит хонж байгаа л алга болдог шүү дээ. Чи тэгээ цацчих юм бол бүр дахиад тэр чинь ингээд Би чи тэрийг ингээд катлахгүй юм. Одоо катлна харин. Үгүй яг бичлэгэн дээр катлна. Дуу дээрээ би харин дуугаа соль өөрчлөхгүй л гэж ярьж байгаа. Аа үгүй тэр яг тэр мөрийг ингээд бүр дид болгочихгүй гэж. Тэр мөрийг бүр дид болохгүй. Тэр чи яах юм шүү. Тэр амьсгалснуудаа ингээд амьсгаа авч байгаа шүү дээ. Тэрийг яах юм хасах юм хасахгүй. Үгүй тэр чинь тэгэл миний суугийнх шүү дээ. Тэгээд байж илээ. Гэхдээ амьсгаа урсан надад тэгээд мэдэхгүй надад бол аймар дажгүй л байгаа юм тэгэхээр. Тийм л дээ. Гэхдээ фестивал эднэр дээр сонсоход бүгд л ингээд амьсгаатай нэг 2 3 мөр ингэж байж байгаа л дуулдаг шүү дээ. Тэр чинь орилж байгаа юм. Тийм л дээ. Яг уу сааб бол яг л явд юм байл. Тайз Би бүр саабын тэр Угаасаа лаг ах л та. Сэтгэс юун дээр орж байгаа. Тэр бүр тайз. Лаг хүмүүстэй юу ч ярихгүй аа да. Тийм лаг болох болоогүй. Аа. Мэ чи энэ хобби цаашд явах нь уу яах вэ? Хангалттай юм. Явна явна. Аймар юм. Гэхдээ та нараас коммент. Аашах. Та нараас коммент. За. Гэхдээ би бол дургүй л байгаа. Яасан чи? Гарахгүй болохоор гэж. Өө за шаагаад байгаа чинь. Чи гарахгүй байгаа үү? Би өнөөдөр бол Одоо юу хэлэх вэ? За хаалтын үг хэлээд дуусга. Ирээдүйд нь амжилт хүсье ааш. Гэхдээ яг үнэндээ чиний үзэгчид аймар хөөрхөн байхгүй юу? Тийм хейт нэг байхгүй. Ихэвчлэн ингээд хейт байгаа. Байгаа. Байгаа ч байгаа л гэхдээ ихэвчлэн дэмждэг байхгүй юу? Бусад хүмүүс харахад. Би хейтерүүдэд зориулж бас юм бичсэн шүү дээ. Би зүгээр ингээд нэг PC орж байгаа байхгүй өнөөдөр. За. Тэгсэн чинь ингээд нэг найзынхаа дүүтэй таарад. Аа юу хийж явж байгаа? Энэ шинэ PC нэгсэн хэзээ мэдсэн юм гэсэн чинь. Танаа найз оппонент хийж шүү дээ. Аа за гэдэг чинь. Харин тэрний бичлэгийг үзэж байгаа л мэдлээ шүү дээ гэж лээ. Би зэрэг бас хэрэг болсон одоо хүнд хэрэг болсон байж тээ. Тийм. Тэр тэгсэн баха. Атлантаг аймар. Угаасаа сүүлд ороход бүр дүүрсэн байсан биз дээ. Дүүрсэн байсан. За тэр яг ягаас бичлэгээ дуусчих өөр юм яри. За навхан юм хэлсэн үү? Үгүй үгүй. Хэлээгүй. Хэлэх юм байвал хэл надаа. Ер нь бас хүнийг тултал магтаж болохгүй гэж байхгүй. Үнэхээр Үгүй саяных бол аймар лаг байсан гэж би үнэхээр бодож байгаа. Таалагдаад байгаа байхгүй юу? болохоор тэгээ үнэхээр лаг байна. За. Үгүй чамайг угаасаа чи зүгээр яг өмнөх бичлэгэн дээр байсан шүү дээ. Гэхдээ эхний хэдэн мөртөө сонсохоогүй байсан бол би бүр энэ дээр угаасаа ойрлож байгаа шүү дээ. Аа тийм л тий. Тэрийг эхлэлийг мэдж байгаа болохоор та бараг талыг мэдж байгаа. Бүү тийм их үгүй яг эхний нөгөө нэг эхний нэг 8 мөр л одоо ерөнхийдөө бол чинийх зүгээр яг 3 хуваагдж байгаа байхгүй юу. Тэнгүүт эхнийх нь бүтэн мэдж байгаа. Тэнгүүт 2 дахь 3 дахь нь болохоор эхнийхтэйгээ адилхан юм flow бүх юм нь адилхан байгаа даа. Тийм л нэг reaction гарахгүй байхгүй. Аа тийм ээ. Тэнгүүт зүгээр л халтар толиндоо харна би six pack. Йоо. Тэгэл ингээл оронгуут бүх юмнууд нь байр майр ч юм уу те. Тэд нар ингээд сонсох. Тэгээ ер нь айгүй яг ингээд өмнө чи аймар зоож найз болохоор аймар relatable санагдаад. Тэр амьдралын одоо бид хоёр бол мэдж байгаа байхгүй юу? Энэ хүнд одоо юу хэрэгтэй, юу боддог ер нь те. Тиймэрхүү юмнууд мэдж байгаа байхгүй юу? Бүх юм л үнэнээр нь бичсэн байна. Үнэн бичсэн байна. Баярлалаа. Шаагаагүй байна. Би өстө тийм мөнгөтэй. Угаасаа мөнгөгүй. Мэтлэн гэдэг дээр бол би үнэнгээ шаасан шүү дээ. Яг чи алдсан. Чи наа мэдээг байхад хэзээ битэлсэн юм. Үгүй би үгүй ойлоо нөгөө нэг юм мөн дээр хажууд чи би А саунд уу? Тийм тэр мэрэг. Би өөрөөсөө өөр юм битэлдэггүй. Тэр чинь бид рүү 50к татаад манай тоглож байсан санаж байна уу? Тэгээ алдсан шүү дээ. Тэгээ алдсан. Би ерөөсөө тэгээ авсан шүү дээ. Тэгээд 140 болгосон. Тэр мэр яах вэ? За. Энийг угаасаа тэрэн дээр угаасаа авчихна. Хэд тоглосноо? Тэгээ аймар хөгжүүлсэн. 140 болгоо Харин тэгдий наа чинь тэнгүүтээ. А тэгээ би авахгүй шааш яаж байгаа. Авахгүй шааш. Энэ би зөв зугаа гаргаж байгаа шаад над дээр. Наач бүр хит үржүүллээ. Тэр чинь анда 30-ыг 70 болгосон. Тэгээд алдсан. Тэр байхгүй болтон дарсан. Миний нүднэр бол 50-ыг 140 болгосон. Тэгээ энүүгээрээ битгий бэтлээрэй л гэдэг юу хэлж байгаа юм. Тэгээд ер нь бэтлээд алддаг л ахгүй да guys. Аашаа. Тийм ээ тийм. Ах нь бол амьдралдаа нэг л онож илээ. Юу? Сайн миний хэлсэн. Аа мэж орлох байх. За. Битнээс гарч онож илээ. Тийм. Тийм. Авах шүү. Үгүй чи тийм юм шиг. Тийм юм. Тэгээ авах шиг сүүлийн бичлэгээс бараг татаж илээ шүү дээ. Тийм. Би өнөөдөр үзсэн шүү дээ. Тэр ер нь бол бидтэй битгий холбогдоорой please. Онхос номин тараад дархан явж байна. Дархан номин дээр явж лээ. Ундаа явж лээ. Офшор онхош хоёр хоёулаа явж дээ. За. Йоо тэр бичлэгнээс татсан шүү дээ. За ингээд юм үзсэн жил байлаа. Энийг одоо хэзээ оруулах яг? Одоо шууд оруулсан ч болно шүү дээ. Очоод edit лээд оруулж шүү дээ. Нөгөө хэсгээ cut лал. За тэгээд манай найзыг дэмж аа. Like, sub, ашаа. Яар Крис сонсох тийм байс. За, bye. Сонх дээр ааш.